Үсний аюулаас хэрхэн сэргийлэх вэ? Үер усны аюулаас өрчин сэргийлэх сэрэмжлүүлэг мэдээ дохиог хэвлэл мэдээллийн хэрэгсэл, мэдээллийн бусад эх сурвалжаас тогтмол хүлээн авч сэрэмжлэх, бусдад дамжуулах, тэнгэрийн байдал, үүл салхины чиг, мал амьтны хөдөлгөөн араншинг шинжих гэх мэт уламжлалт аргаас суралцах. Гэр хашаа саравч, орон байрыг үерийн усны зам, голын голдрол, гуу жалаг, хуурай сайд, ус хальдаг эрэг татамд барихгүй байх. Үер усны аюулаас хамгаалан далан суваг шуулуур хашлага барих, үер усны аюулын талаар хүүхдэд анхааруулах сэрэмжлүүлэг өгөх, хараа хяналтгүйгээр гол мөрөн нуур цөөрмийн орчинд тоглуулахгүй орхихгүй байх. Чухал баримт бичиг, үнэт зүйлсээ үерийн усанд урсгах, норхоос хамгаалан найдвартай газар хадгалах, түүнийг гэр бүлийн гишүүд мэддэг байх. Цэвэр ус болон хүнсний нөөц, дулаан хувцсыг усанд автахааргүй орчинд хадгална уу? Онцгой байдлын ерөнхий газар.